сургуулийн барилгын 1969 онд ашиглалт орсон 2 давхар барилга байгаа. Нэгдүгээр давхар нь болохоор чулуу хамтай, хоёрдугаар давхар нь тоосгоор хамтай. Тэгээ шал таац дам хонд бүгд модон материал хийгдсэн. Ингээд ашиглалтанд орсноос хойш засвар хийгдээгүй гэж Мэргэжлийн хяналтын дүгнэлт 2011 онд гарсан ийм барилга. Энэс хойш одоо ингээд бүтэн 4 жил болж байгаа өнөөдөр хүртэл ер нь эдээс Мэргэжлийн хяналтын дүгнэлт нь гарахтаа бол 3 заалтан дээр гарсан байгаа. Нэгдүгüүрт нь бол энэ барилга дээр засвар хийхэд бол нэг их эдийн засгийн үр дүнд хүрэхгүй. Хоёрдугаарт нь сургуулийн хүмүүсийн үйл ажиллагааг хоригдсан. Гуравдугаарт нь болохоор энэ барилгыг ашиглалтын байдалд бол байнга дүгнэлт хийж явах хэрэгтэй гэсэн юм хоёр тавьсан дүгнэлттэй. Тэгээ одоогийн байдлаар бол нэгдүгээр давхартаа бол ингээд ангиудад нуралт үүссэн. Тэгээд бид нуралт үүссэн ангиудыг одоо сургуулийн дотор байдлаар шилжүүлэн хичээл үйл ажиллагаа явуулж байгаа. Сургуулийн заалыг бол одоо сургууль хүмүүсийн үйл ажиллагаа явуулахыг юу нэгсэн саналаа бол тавьсан. Ингээд шинээр манай сургуулийн барилга одоо 2012 онд эхэлсэн. Энэ 484 сая төгрөгөөр манай Дорнод аймгийн huuchin компани тендер шалгарсан. Ингээд 12 оныхоо ажил сувраа тавиад 300 сая төгрөг улсын төсвөөс авсан. 14 онд 985 сая төгрөг авсан. 13 онд 623 сая төгрөг авсан. Ингээд тэрүүн 900 төгрөг энэ авсан байгаа байлаа юм аа. Тэгээд энэ барилга бол өмнө бол 14 оны намар ашиглалтанд орох ёстой барилга. Одоогийн байдлаар бол 600 сая төгрөг нь дутуу, 15 оны төсөв 300 сая, 16 оны төсөв 300 сая зогссон барилга байгаа. Ер нь барилгын компани дүгнэлтээр бол 80% гүйцэтгэлтэй гэж гарч байгаа. Тэгсэн хэрнээ энэ санхүүжилтөнд хоёр хуваагдсан. Энэ санхүүжилтийг одоо нааш нь 15 онд бүрэн гүйцэтгэж байрыг ашиглалтанд оруулахгүй юм бол сургууль төмөөллийн ажиллагаа явуулахад хүнд байна. Нэгдүгээр энэ тендерийн хугацаа гүйцэтсэн 14 онд хугацаад ингээд барилгын асуудал ингээд нуралт үүсээд өнтроос болох юм бол хэн хариуцлага хүлээх үү? Энэ компани барилгын хайшид дуусахгүй байгаадаа бас хэн хариуцлага ногдох уу гэдэг том асуудал манай сургууль дээр ингээд тулгараад байна. За сургуулийн барилгын тухайд Мэргэжлийн хяналтын газрын улсын байцаагчийн дүгнэлт гарсан байдаг. Энэ нь болохоор 2011 оны 3 сарын 15-ны өдрийн тушаалын дагуу дүгнэлт гарсан. Тэгээд тэрнээс хойш энэ сургуулийн одоо энэ хичээлж байгаа энэ 2 давхар барилга бол 1969 онд ашиглалтанд орсон. За тэгээд тэрнээс хойш бол үндсэндээ бол бүрэн хэмжээний их засвар хийгдээгүй. За тэгээд өнөөдрийн байдлаар бол энэ дүгнэлтэн дээр бол ашиглалтын хугацаа дууссан. За тэгээд энэ шинэ одоо барилгыг барьж ашиглалтанд оруулах тэгжээж одоо энд бол сургуулийн үйл ажиллагаа явагдах, таатай нөхцөл бүрдэх ийм боломжууд үүсэх ёстой. Тэгээ одоогоор бол энэ шинэ баригдж байгаа барилгын хувьд бол үлдэгдэл 700 сая төгрөг нь бол өнөөдөр шийдэгдээгүй. Ингээд одоо энэ барилгаас хааштай баригдах гэсэн нь мэддэхгүй ингээд зогссон байж байна. За тэгээд одоо энэ үйл ажиллагаа бид нар явагдах зөвшөөрлгүй боловч энэ сургуульд одоо 2 давхар энэ барилга дээр үйл ажиллагаа маань явагдчихлаа сургууль хүмүүжлийн ажлын. Тэгээд энд одоо явагдахад бол маш хүндрэлтэй болсон. Одоо бид нар спорт цаалаа үйл ажиллагаа явуулахгүй хааж байна. Дээрээс нь маш олон ангиуд дээрээс нь нуралт үүсээд одоо 3-4 анги кабинетууд хичээлэх боломжгүй болоод одоо дотор байрандаа бид нар шилжүүлж анги кабинетуудыг бий болгож тэнд хичээлүүлж байна. Тэгэхээр одоо энэ нэг л өдөр энэ барилга бол одоо доошо цөмрөөд нураад дундахад үгээсгэх аргагүй болсон. Тэгээд энэ дээр үйл ажиллагаа явуулж байгаа одоо
хүүхдүүд, багш нар, ажилчид бид нар бол одоо маш их сэтгэл зовж байна л да. Нэг өдөр одоо цөмрөөд бүгдээрээ ингээд унтсан байхаа үгүйсгэх аргагүй. Дүгнэлт нь бол 11 онд гарсан байж байна Мэргэжлийн хяналтын газрын дүгнэлт. Тэгэхээр одоо шинэ барилгыг маш хурдан хугацаанд ашиглалтанд оруулж энэ одоо шаардлага хангахгүй болсон амь насанд маш их аюултай болсон энэ барилгыг л одоо хааж шинэ барилгыг ашиглалтанд оруулах ийм шаардлага одоо зайлшгүй үүсчээд байна. Тэгээ энэ дээр одоо анхаарал хандуулж өгөөч одоо дээдлийн одоо асуудал шийддэг газрууд нь одоо сангийн яам, боловсролын яам тэр одоо тухайн манайхаг одоо хариуцаж ажилладаг энэ салбарууд нь одоо сайн анхаараач гэсэн тийм хүсэлт боломжилж тавьж байна. За тэгээд энэ тавьсан 11 оны актн дээр болохоор юу гэж бас дүгнэлтэн дээр нь оруулсан байна вэ гэхээр нурж унах аюултай уг барилгад сургууль хүмүүжлийн үйл ажиллагаа явуулахыг бүрэн хоригдж байна гэсэн нэг ийм заалт байгаад байгаа. Тэгээд тэрнээс хойш энэ чинь одоо 15 он гэхэр чинь бүрэн 4 жилийн хугацаанд энд үйл ажиллагаа явагдал байж л байна л да. Өөр шинэ барилга баригдаж одоо бидний ашиглалтанд орч чадаагүй сууж байгаа учраас. Тэгээд энэ барилгын хувьд бол дээд 2 давхараас одоо таасны нуралтууд бол маш их үүсэж байна. Тэгээ маш олон газруудад нуралт үүссэн байна. Олон ангууд хаагдж байна. Тэгэхээр одоо бид нар явандаа одоо тэгээд энэ сургуулийн үйл ажиллагаа 6 сарын 1-ээр дуусгах бол чадахгүй юу. Тэгээ наам ингээл нуралт үүссэн юм чинь эсвэл бид нар бүр сургуулаа хаах хүртэл юм арга хэмжээ авахаас өөр аргагүй болж байна л да аюулгүй байдлаар бодоход бол. Тэгээ одоо би ч гэсэн одоо энд ингээд маш хүйтэн байна энэ барилга. Олон жилийн одоо энэ хуучин барилга учраас ажил үйлчлэгээ хэвээ явуулахад маш хүнд сэтгэл зүйн хувьд их дарамттай хизээ нураад унах нь гэж бодож байна. Нөгөө талаасаа бол бид нар бол ажлын байран дээр мөнхийн ингээд гадуур хувцастаа суугаад ажиллаа бас явуулж байна. Тэр хүнд нөхцөл үүсэд байна. Энэ асуудлыг одоо зогшотныг одоо байгууллагууд нь шийдэж өгөөч гэсэн хүсэлтийг одоо бид нар эцэг эхчүүд, багш нар, ажилчид одоо энэ сумын одоо бүх ард түмэн л одоо хүсэж байна нэг. Би бол одоо энэ сургуульд үйлчлэгч хийдэг. За манай сургуулийн хувьд бол хүүхдүүдийг суралцах нөхцөл байдал бол маш хүнд байгаа. Дэндүү муудаж хуучирсан актанд гараад олон жил болсон сургууль. Дээд давхар чирүүн ер нь ямар нэгэн дөргиотой байх юм бол доошоо тааз нь нурдаг. Тэгээд улирлын амралтаар бол бид нар байнга бол шавардлага хийгээд л тордож янзлахын хүчинд байдаг. Нэг газар янзлаад засвар хийгээд байж ах нөгөө талдаа нурж л байдаг. Иймэрхүү байдалтайгаар одоо хүүхдүүд маань суралцж байна. Хүүхдүүдийн хувьд бол одоо зааландаа хичээл орох аргагүй, тоглох боломжгүй, эрхэд боогдмол байдалтай байна. Манай сургуулийн хүүхдүүд хүүхдүүд зааландаа тоглох юмсан гэж байнга биднэрт одоо ингэж яад биднэрт тоглох боломж байхгүй. Маш хүнд байдаг хүүхдүүдийн хувьд бол тэгээд өвлийн хүүтэнд заримдаа гадаач зогсож хичээл орох, тамирын хичээл гадуурч орох нөхцөл зөндөл гарч байна. Манай сургуулийн хуучин барилга болохоор тоосжилт маш их шохой замаас хийгээд нэмэргүй болсон. Одоо бол тааз нь их өндөр дээр болохоор хийх боломж нөхцөл бол байхгүй. Тийм болохоор тоосжилт их юу байдаг? Эрүүл цэвэр аюулгүй орчин бол байж чаддаггүй. Тоосжилт их байдаг. За мөн бидний хувьд бол ажлын ачаалал бол маш хүнд байдаг. Сургуулийн одоо энэ барилга муудсантай холбогдуулж бид нар бол ачаалал ихтэй ажилдаг. Шавардлага юу өдрийг бол өөрсдийн гараараа хийдэг. Ямар ч байсан. За нурсан ангаа бид нэр эхний ээлжин таазандаа даавуу хадаж ямар нэгэн аргаар одоо аргалаад байдаг байсан бол одоо бол бүр даавын тогтхоо болоод дээрээс нь том шавар чулуу таазнаас унж даавын тогтох аргагүй одоо болж байна. Тэгээд доотлын манайх бол доороо 4 анги хичээлдэг. 4 анги маань одоо 1 анги хичээлж 3 анги нь бол тааз нь нураад одоо энэ тэрнгээр тарж хичээл орж байгаа. Бусад хойд байруудаа ашиглаад хойшоогоо одоо тэр хойноо орж исэн юм орж исэн бол тэрийгэ зогсоогоо тэр үйл ажиллагаагаа зогсоогоод одоо анги танхимаа бүр ийшээ тийшээ зөөж
нүүлгэн шилжүүлж байна. Энэ бол хүүхдүүдэд аюу хохиролтой байна. Одоо байнга хүүхдүүдийг ийшин тийш нүүлгэн шилжүүлж хичээл оруулж байна. Мөн 5 минутын завсарлагаанаар багш нар нь бол ирж очиж амждаггүй. Тэг яг 40 минутын хичээлийг бол орж чаддаггүй. 5-10 минут нь бол нааша цаашаа багш нар ингээд дамжаад бараг яадаг. Энэ болохоор хүүхдүүд аюу хохиролтой байгаа. Тэгээ за бидний хувьд бол ажилчдын хувьд бол тоосчлт ихтэй ийм орчинд бол бид нар бас ажиллаж байгаа. Мөн дэндүү хуучирсан сургууль болохоор 1000 гарчид цэвэрлээд тордоод нэмэргүй тоосчлт маш их байдаг. Таазнаасаа бүр дээрээсээ доош юм унж ирдэг. Намайг Бацрыг гэдгээ. Би Баян-Уул сумын ерөнхий боловсролын сургуулийн 9 байнгын сурдаг. Намайг харин Гамын гэдэг. Би Баян-Уул сумын ерөнхий боловсролын сургуулийн 9 байнгын сурдаг. Тэгээд одоо энэ манай ангийн дээвэр нурж одоо хичээл дээрээ суух чи маш их хүндрэлтэй байна. Тэгээд жишээлбэл одоо манай нэг хэдэн ангийн сургууль хажуудлын хэдэн бүлгүүдийн хүүхдүүд зарим хичээлэх боломжгүй одоо дотор хайрандаа хичээлж байгаа. Манай бас заал нураад зааландаа ерөөсөө хичээл орох боломжгүй болж байгаа. Тэгээд ангид орно эсвэл гадагшаа гарч хүүдэн нөхцөл биеийн тэмрээ орох шаардлагатай болж байна. Тэгээ бас манай ангид нэг удаа нурж ирсэн тохиолдолд би хичээл орж аваад тэгээ яг бидний дээрээс нураг үлдээ. Тэгтээ хажуудлалд нурж ирсэн. Тэгтээ дараа чи удаа бидрээс дээрээс нурчих вэ гэсэн бол ай санартай төгшөөртэй байгаа. Чи сургуультай хурдаа авах юм ер нь бол бодож байгаа. Би сургуульд альтернатив хэлгээд 4-5 жил болж байна. Энэ сургууль маань одоо сургуулийн сурд боловсролын орчмод бүрдэхгүй байна. Ингээд одоо дээрээ таасан орж оноод намар бидний бас нэг ангийн ялж үзсэн нэмэргүй ингээд таасан орж одоо 3 анги болж одоо саас сургууль явах хэсэг болсон. Одоо энэ шинэ барилгыг одоо ашиглалтанд оруулахгүй хэцүү байна. Энэ одоо дээш нь уламжлж өгөөд хөрөнгө мөнгө нь одоо шийдвэрлэхгүй болохгүй байна. Ийм саналтай байна да. Энэ сумын сумд төрж өссөн уугуул иргэн. Тэгээд энэ сумд 1967 онд би сургуульд орсон байдаг. 1969 онд энэ сургууль маань ашиглалтанд орсон. Тэгээд одоо би 74, 5, 6 онуудад байсан ангидаа орж ирээд байна. Тухайн үед ямар гоё анги байсан бэлээ. Одоо өнөөдөр тэгэхээр чинь дээврээсээ нурчсан сургууль маань одоо хүүхдүүдэд сургахад ер нь нэлээд хүндрэлтэй болсон байна. Би энэ сургууль 5 хүүхэд сургаж төгсгсөн. Одоо тэгээ отхон хүмүүс маань төгсөх гэж юм. Тэгээ сургууль маань ерөөсө дээрээсээ дээвэр нь ундаг хүүхдүүд сэтгэл төгшиж сургуульдаа ер нь байдаг. Их эцгүүч гэсэн санаа зовж манай сумын их эцгүүдийн өмнөөс би одоо энэ сургуулийн маань шинэ сургуулийн маань ашиглалтанд оруулж өгөөч гэж хүсэж байна. За би энэ сургуулийг төгссөн, энэ сургуулиа төгсөөд энэ сургуультай бас багшаар ажиллаж байгаамаа. Тэгээд энэ багшаар ажиллах хугацаанд энэ сургууль маань нэлээд одоо араалын илэрхийлэлд ороод одоо ингээд хичээл зааж явах үед одоо ингээд багшийн толгойн дээрээс сурагчдын толгойн дээрээс шавар ундаг болсон. Энэ бол одоо удаа дараа улсын их хурлын гишүүд аймгийн засагтайгаа нэгээд хардаг, үздэг. Тэгээд бид нар одоо ямар нэг аргаар бид нар өөрсдийнхөө аж ахуй аргаар сургуулийнхан ингээд харьцаагаар явдаг. Энэ бол одоо эцсийн ямар санацаа нөхцөлгүй болсон. Ийм учраас одоо энэ хүүхдийн одоо аюулгүй байдал, багшийн аюулгүй байдал, туршилтын аюулгүй байдал төлөвлөх тийм болцоод байгаа юм. Одоо энэний дээдлийн анги бол шалан ингээ хотолцоод энэ ингээд одоо хичээлхээ болсон. Ийм одоо энэ сургууль бол ямар хичээл явуулах одоо энэ анги байна, урд анги байна, хойд анги байна. Эдгээр бол хичээл явуулах ямар ч нөхцөл болцоо байхгүй болсон. Энэ нь бол юунд нөлж байгаа юм бэ гэвэл багш нар бид нар өдөөс хойш ямар нэгэн дугуйлан, цонгон, секс дугуйлах хичээлүүд анги танхим хүрэлцэхгүй байсан. Энэ бол хүүхдүүдийн сургуульд муугаад нөлөөлнө гэж үзэж байгаа юм аа. Тийм учраас энэ сургуулийг одоо бидний сурах сонсохны үжээ аактагдсан сургууль явуулж болохгүй гэж Мэргэжлийн хяналтын дүгнэлт гарсан байгаа. Тэгээд сургууль маань өөр хичээлийг савгүй болохоор энд бол одоо нэг дунд ангийн 400 гаруй хүүхэд хичээлж байгаа.
Одоо өнөөдрийн байдлаар энэ 3 анги бол тэгээд ямар ч хичээл нөхцөлгүй болоод харин дээдлийн ангид нэг анги хэлж байгаа. Энэ дээдлийн анги ингээд хүүхдүүд хөдөлгөөнтэй байдаг учраас энэ таас нэг шавны хотолцоод байгаа дээдлийн ангид ороход. Тэгээ хизээ мэдгүй ийм болцсон байна. Бид нар одоо хизээ мэдгүй дээдлийн ангид зааж байгаа цөмөд унах аяар дураад байгаа юм. Ийм учраас энэ сургуулийг шинэ барилж байгаа сургуулийг шуурхай одоо бариулаад ашиглалтанд өгөхөд хэрэгтэй байна. Энэ бол одоо Баян-Уулын сургууль 800 гаруй хүүхдийн сургуулийн цаашдынх нь сургууль хүмүүжлийн ажил хэвийг явуулахад аюул сөргөөл нөлөөлж байгаа юм. Тийм учраас би одоо энэ сургуулийн барилгыг одоо шуурхай одоо өнөөдөр 4 сар гарцсан байна. Одоо барилгын компанийн ирээгүй байна. Ирээд ашиглалтанд ороод 9 сарын 1 гэхэд одоо энэ сургуулийг ашиглалт нөхгүй бол эх жилийн 9 сарын 1 гэхэд Баян-Уулын сургуулийн хичээл эхлэхгүй үгүй юу гэдэг толох юм аа. Тийм учраас одоо энийг яаралтай ашиглалтанд өгөөч. Одоо үнэн бодит байдлыг ингээд бид нар хараад явуулж байна. Одоо 9 сарын энэ янзаараа ингээд төсөв Монголд эдийн засгийн хүндрэл гэдэг олон юм яриад байх юм бол ямар асуудал шийдэхгүй хөрвөл одоо 9 сарын 1 гэхэд Баян-Уулын сургууль бараг хичээлэх байргүй болох юм аа. Тийм учраас одоо ямар нэг шуурхай арга хэмжээ аваад энийг сургуулийг маань ашиглалтанд оруулж өгөх нэн тэргүүнд хөсөл тавьж байна. Манай сургуулийн 2 давхар хичээлийн байр бол 1961 онд анх одоо суур тавигдсан. Тухайн үед одоо ажлын хэдий одоо барилгацад барьж эхэлсэн ийм одоо сургууль. Ингээд 61-ээс 68 он хүртэл одоо баригдаж 1968 онд хамгийн сүүлд тус сургуулийн багш адлалчид 10 дугаар ангийн сурагчид одоо барьж дуусгаж 68 онд ашиглалтанд орсон ийм сургууль аа ингээд. Тэгээд энэ сургууль маань одоо бас суур нь бол 1-р давхар нь бол чулуу, 2-р давхар нь бол улаан тоосгоор баригдсан. За хамар ханууд бол одоо ангийн тасгаанууд бол одоо банзаар барьж одоо хойрлоос нь шавардсан. 1-2 дугаар одоо давхрын одоо таас бол одоо бүгд одоо банзан одоо таастай ийм одоо барилгын бүтцэнхүй сургууль. За тус сургууль бол бас энэ олон жил ажиллах хугацаанд бол бас түүхэн өргөө одоо ямар ч байсан гүйцэтгсэн. 1994 оны намар хөдөөгийн эрчим хүч энэ одоо газар татан богдохтаар одоо халаалтай зогсож за 1998 он хүртэл 4 жил одоо энэ сургуулийн үйл ажиллагаа хаагдж байсан. Энэ хооронд одоо барилгын чанар одоо бас нэдэд муудсан. Ер нь олон жил дээврийн хэсэг одоо солигдоогүй байснаас болж ер нь 1-р давхрын таас одоо нэгэн хөдөө нэвт одоо бороонд орж гоожж ингээд их хэмжээгээр муудсан. За 1998 онд бол нам даргалтын зуух тавигдаж ингээд эргэж ашиглалтанд ороод 2000 онд одоо Азийн хөгжлийн банкны санхүүжилтөөр барилгын их засвар орсон. За харин 2008 онд 10 онд дээврийг нь бол 100% шинжилсэн. За хэдий юм боловч ер нь барилгын чанар бол эрс муудсан учраас ялангуяа одоо олон жилийн одоо бороонд нусгоолтоос ахуулаад 1-р давхрын ангиудын одоо таас одоо их хэмжээгээр одоо норж унах аюултай. 2 давхрын одоо таас одоо бас их унсан. За энийг бол одоо тухайн үеийн одоо багш адлалчид сургуулийн удирдлагууд сүүлийн одоо 20 гаруй жилийн сургуулийг одоо ачхан аргаар засварлаж ингэж одоо сургууль хүмүүжлийн ажлаа явуулж ирсэн. Гэвч сүүлийн үед бол өнөхөр одоо сургуультай ажил явуулах боломжгүй. Ингээ 2011 онд Мэргэжлийн хяналтын газраас одоо албан ёсоор барилгын шинжээч дэрж сургууль хүмүүжлийн үйл ажиллагаа явуулах боломж байхгүй гэсэн одоо ийм акт гарсан. За энэ актын дагуу одоо бид бүхэн шинэ сургуулийн баригдах нийгмийн эдийн засгийн
үндэслэлийг зохих одоо байгууллагуудад тавьснаар 2012 онд тус сургуульд 640 хүүхдийн одоо хичээлийн барих одоо ийм шийдвэр улсын их хурлаас гарсан. Үүний дагуу 2012 оны 9 сараас эхэлж одоо суурийн ажил эхлээд 640 хүүхдийн одоо сургууль маань хичээлж байна. За манай сургууль бол одоогийн байдлаар бол 857 сурагчдтай. За ирэх намар бол эргээд 900 болно. Хүүхдтэй болно. За түүний дараагийн жил за 1000 өрөөд явах юм байгаа юм. За энэ хуучин хичээлийн байр бол үндсэндээ бол ерөнхийдөө 11 л одоо 9 одоо хичээлийн танхимтай. За бусд нь бол одоо спортын зал, тэгээд захиргаа ас хүү шилжүүлэх одоо жижиг өрөөнүүд, багш нарын одоо хонтоор хэл одоо ганцхан байдаг. Энд бол одоо нийтдээ бол одоо бас дундангийн одоо 18 бүлэг 2 ээлжээр одоо хичээлээд ямар ч байсан одоо их аюултай нөхцөлд сургуультай ажиллаа явуулж байгаа даа нэг давхар. Тийм учраас шинээр баригдаж байгаа 640 хүүхдийн суудлах хүү сургуулийг одоо ямар ч байсан энэ 14 онд одоо асуултанд оруулах сарсаагдсан байгаа үлдэгдэл санхүүжилтийг одоо яаралтай шийдвэр. Савар энэ ягаад унжаа таазыг нь унгаагаад бид өөрсдөө одоо бас багш адилжид одоо мөнгө төгрөгөө нийлүүлж яж одоо даавуу материал авч таазыг нь одоо хадаад зарим ангуудад хичээлж байна. Тэгэж болох боломжгүй болохоор нь одоо дотор байрандаа бид нар бас боломжийн хэрээр одоо өрөө тасалгаа гаргаж дотор байраа одоо хүүхдүүдөө нэг өрөө тасалгаар шахаж ингэж одоо хойд 4 бүлгийн одоо дотор байранд одоо хичээлж байна.